За, та бүхэнд үдээс хойшийн мэндийг хүргье. Өнөөдрийн асуулга мэтгэлцээний сэдэв нийгмийн хамгаалал ба нийтийн халамж гэдэг сэдэв. Энэ сэдэв үнэхээр өнөөдөр Монгол улсад бас үнэхээр тулгамдсан шийдэх ёстой, шийдэхээс гадна энэний дээр асуудал бас ил тод болох ёстой ийм чухал сэдэв ээ гэж бас үзэж байгаа. Ер нь улс орон гэдэг чинь өөрөө хөдөлмөрлөдөг, бүтээдэг, ирээдүйдээ итгэж байгаа, эрсдэлээс хамгаалагдаж байгаа тэр иргэд бас зайлшгүй одоо төрийн хамгаалалтанд бас орж бие даан ажиллаж амьдрах боломжгүй иргэдээ хэрхэн хамгаалах уу гэдэг энэ хоёр том бүлэг иргэдээс буюу нийгмийн хамгааллаас бас халамжийн тогтолцооноос бас асуудал хамаарах ёстой гэж бас үзэж байгаа. Гэтэл одоо сүүлийн жилүүдийн нөхцөл байдлыг харахад нийгмийн хамгаалал гэдэг ойлголт энэ өөрөө нийтийн халамж болж хувираад санаатай юу, санамсаргүй юу, зориудаар юу, мэдээд үү, мэдэхгүйгээр үү, одоо ямар ч байсан бүх зүйл ингээ буруугаар эргэсэн ийм нөхцөл байдал бий болчлоо. Тэгэхээр яг одоо халамжийн тогтолцоо гэдэг бол бие даан амьдрах чадваргүй иргэдэд төрөөс тодорхой бодлого чиглүүлж ажиллах ёстой. А хамгаалал гэдэг бол эрсдэлээс хамгаалсан илүү даатгалын шинжтэй эдийн засгийн арга механизмууд энд орсон энэ тогтолцоо байх ёстой. Тэгтэл одоо яг энэ тогтолцоо, энэ үйл ажиллагаа олон улсад байдаг энэ жишг энэ ийм харамсалтай нөхцөл байдалд өнөөдөр ялгаагүй, ялгах боломжгүй ийм нөхцөл байдалд орсныг та бүхэн одоо мэдж байгаа юу? Энийг одоо бүр тэр тусмаа энэ нь өөрөө улс төрийн арга хэрэгсэл болж хувирсан гэдэгтээ та санал нийлж гин үү? Нэгдэж гин үү? За, ерөнхий сайд. За, засгийн газрын чөлөөлье гэдэг санаачлага бол ажил эрхлэлтийг нэмэгдүүлэх гэж байгаа. Ажил эрхлэлтийг өндөр байлгах байгаа зорилготой. Ажил эрхлэлт өндөр байгаа тохиолдолд хөдөлмөрийн орлого өндөр байдаг. Хөдөлмөрийн орлого өндөр байвал дотооддоо үйлдвэрлэж байгаа нийт бүтээгдэхүүн өсдөг. А энэ замаар иргэн болгон өрх болгонд энэ эдийн засгийн өсөлт хангагдах ийм одоо суурь зарчимтай. Гэтэл өнгөрсөн хугацаанд бид нар нийгмийн хамгаалал, энэ халамж хоёрыг нэг саванд хийчээд яваад байсан. Би үүнтэй санал нэгдэж байна. Тийм учраас би танд одоо хэлэхэд энэ асуудлыг шийдэхийн тулд энэ чөлөөлье гэдэг санаачлал дэвшүүлсэн. Энэ санаачлага бол өөрөө тэр эдийн засгийн өсөлтийг болоод GDP-ийн өсөлтийг өрх рүү хүргэх зорилготой. Буюу ажил эрхлэлт өндөр байх руу чиглэж байгаа. Нийгмийн хамгаалал гэдэг бол амьдралын одоо аль нэг мөчлөгт хүнд тохиолдож болох эдийн засаг нийгмийн эрсдэлээс хамгаалах бодлого байдаг. А нийтийн нийгмийн халамж бол өөрөө юу гэхээр нийгмийн хамгааллын өөрөө нэг бүрэлдэхүүн хэсэг. Хүн амын ядуурал, эмзэг байдлыг бууруулахад чиглэсэн ийм тусгай бодлого. Гэтэл өнөөдөр халамж өндөр байна гэдээ бид нар ярьдаг. Яг халамж өндөр байна уу ингээ харахаар бид нар чинь жилд 2.4 их наядын одоо нийгмийн хамгаалал халамж хоёрыг нэг саванд хийчээд иргэддээ хүргэж байгаа. Энэний чинь бараг 1.5-аас 1.7 их наяд нь зөвхөн хүүхдийн мөнгө, 1.7 их наяд хүртэлх тэр олгож байгаа тэр халамж хамгаалал чинь өөрөө зөвхөн одоо тэр нөгөө хүн амыг өсгөх бодлого руу чиглээд байдаг. Тэгэхээр нийгмийн хамгаалал халамж хоёроо салгаж ойлгох ёстой. Нийгмийн халамж бол өөрөө хамгааллаасаа тусдаа. Тэгэхээр нийгмийн халамж одоо тэгээ хууль, гэр бүлийн хөгжлийг дэмжих тухай хуулийг засгийн газар одоо их хурл руу хүргүүлсэн. Энэ юу вэ гэхээр нийгмийн халамжийг нийгмийн хамгааллаас нь салгаж харъя гэдэг зорилтотойгоор бодлогоо чиглүүлж байгаа. За, тэгэхээр бодитой байгаа ганц хоёр тоонуудыг ярья л да. Монгол улс 3.6 сая иргэнтэй. Энээс хөдөлмөрийн насны 2.2 сая, 2.3 сая иргэд байна. Энэ тоонуудыг ингээ харахлаар хүүхэд орохгүйгээр, над халамжинд хүүхэд орохгүйгээр хүүхдээс гадна 1 сая иргэн халамжинд ямар нэгэн хэмжээгээр хамрагдаж байна. Тэгэхээр та бод доо 2.2 сая насанд хүрсэн иргэнээс одоо үндсэндээ ажиллах хүч нь 1.2 сая нь байгаа. Гэтэл хүүхдийг хасвал, хүүхдийн мөнгийг хасвал цаана нь 1 сая шахам иргэн ямар нэгэн хэмжээгээр энэ улс орон халамжинд хамрагдаж байна. Мөнгөн дүнгийг орхиё. 2.5 их наяд орчим мөнгөн дүн бүхий халамжийн хөтөлбөр энд явж байгаа. Тэгэхээр Монгол улсыг ажил хийж хөдөлмөрлөж байгаа иргэд, халамж авч байгаа иргэд. За, би энэ саяны тоонд чинь. Нийгмийн хамгаалалд ороогүй тоо. Тэгэхээр энэ тоо бол үнэхээр бас та бүхний тоонуудаа яг ойлгож байгаа юу? Мэдж байгаа юу? Дахиад давтаад хэлэхэд хүүхэд орохгүйгээр 1 сая 290 мянган орчим байна уу? Тэтгэмж авч байгаа хүүхэд орохгүйгээр энээс тусдаа 1 сая иргэн ямар нэгэн хэмжээгээр халамж авч байна. Энэ халамж авч байгаа мөнгө нь нийт дүн 2.5 их 80. Гэтэл энэ мөнгөн дүнгийнх нь нийт хэмжээг харьцуулаад харах юм бол сая бид нар татварын хуулин дээр буй маргаан болж хэлдэг хүн амын орлогын албан татварт монголчууд 2.7 их 80-ийг төлж байна. Яг ажил хөдөлмөр хийж байгаа иргэдээс авсан 2.7 их 80 төгрөгийн хэмжээтэй мөнгийг халамжинд бид нар хамгаалалт биш шүү. Халамжинд. Дахиад энэ халамж гэдгийн чинь цаана ороогүй. Халамжийн насанд бичигдээгүй мөртлөө халамжийн шинжтэй бид нар асар их хөтөлбөрийг энэ улс оронд зарцуулж байна. Тэгэд энэний энэ өөрчлөлт шинэчлэлийн ажил энэ. Та нийгмийн хамгаалал халамж хоёрыг бас ялгаж гин үү гэдэг асуултыг би танаас асуумаар. Нийгмийн хамгаалал гэдэг бол амьдралын мөчлөгт хүнд тохиолдож болзошгүй асуудал дээр тэр нийгмийн эмзэг бүлэг дээрэс нь тэр ядуурлаас хамгаалах бодлого байхгүй юу? Нийгмийн халамж гэхээр энэ бол өөр ойлголт. Нийгмийн халамж бол өөрөө нийгмийн хамгааллын нэг бүрэлдэхүүн хэсэг байхгүй юу? Энэ бол тусгай бодлого байдаг. Тэр ядуурлыг бууруулахад зориулсан тусгай бодлого байхгүй юу? 2.4 их 80 чинь нийгмийн халамж хамгаалалд зарцуулагдаж байгаагийн чинь 72% нь өөрөө хүн амаа өсгөх бодлого байхгүй юу? 1.7 их 80 чинь хүүхэд эхэд олгогдож байгаа зорилтот хөтөлбөр байхгүй юу? Тэгэхээр бид нар энийг халамж гэж ойлгоо яваад байсан. Эцэстээ 10 гаруй жилийн дотор хүн ам 400 мянгаар өссөн. Тэгэхээр энийг гэр бүлийн хөгжлийг дэмжих тухай хууль руу оруулаад энэ хөтөлбөр буюу энэ чинь exit стратегитэй байгаад хэзээ дуусах вэ гэдгийг нь томьёолъё гэдэг ийм зорилтотойгоор концепцийг нь углуургаар нь бид нар ингэж харж байгаа юм. А тэрнээс биш өнөөдөр нийтээрээ халамжлалд өртчлөө гэдэг. Яг үнэндээ энэ 2.4 их дээдийн чинь 1.7 нь эх хүүхдэд байхгүй. Үлдсэн нь өөрөө яг нөгөө тусгай бодлого хэрэгжүүлээ яваад байдаг. Гэтэл хөгжлийн бэрхшээлтэй иргэд дээр хар. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд дээр очиж байгаа халамж чинь хөдөлмөрийн чадварынхаа хэдэн хувийг алдсныг нь бүрэн тооцож чадахгүй болгоод байдаг. Дээрэс нь үйлдлийн чадамж буюу ямар үйлдлийг хийж чадахгүй байгаа вэ гэдгийг нь тооцох буюу тэр ICF-ийн аргачлалын дагуу бид нар энийг зохион байгуулъя гээд энэ хоёрыг салгаж байгаа байхгүй. Ингэж иж углуургаар нь харахгүй бол халамж хавтгаарлаа халамж хавтгаарлаа гэдэг яг тусгай тэр зорилт бүлэгт хэзээ хүрж байгаа. Тэр хүнийг хэзээ ядуурлаас аварж байгаа. Яг хэзээ тэр хүнийг ажлын байран дээр бэлтгэж байгаа гэдг нь тодорхойгүй байгаа учраас энэ сонгуулийн циклүүдийн өмнө дандаа ингэж нэг тийм хайр зарлж найр тавьсаар байгаад энэ тогтолцоог эвдээ хаячихсан. А би энэ тогтолцоог засахын тулд засгийн газар 3 хууль оруулж ирээд хэлэлцүүлж байна. Харин та бүхэн нийгмийн хамгааллыг нийтийн халамж болгож холион бантан болгоод хутгаад энийг ард иргэд нь ядуурлаас гардаггүй. Энэ нь өөрөө эрх баригч намд Монгол ардын намд улс төрийн асар том бааз суурь болгодог энэ тогтолцоог та нар авч явсныгаа одоо би өнгөрсөн хугацааны бодлого руу өмнөх засгийн газрууд руугаа таныг бухаж энийг хүлээн зөвшөөрч гинөө гэж ойлгож байна. Энийг өөрчлөхийн төлөө байна гэж илэрхийлж байна гэж ойлгож байна. Яг бид бүгдийн барьж байгаа халамж хамгаалал хоёрын зааг ялгааны бодлого зорилтот хэсэгтээ тодорхой цөөн хэсэгтээ халамжаа өгдөг. Халамжийг одоо байгаагаас илүү оролцоо хүртээмжтэй асуудлыг шийдсэн энэ чиглэлд л явах ёстой гэдэг л ийм л бодлого. Би түрүүн танд тоо хэллээ. Хүүхэд орохгүйгээр цаана нь 1 сая иргэн халамж авч байгаа шүү. Нийтдээ 2.3 сая иргэн. Тэрийг би баталгаатай тэр одоо хөдөлмөрийн хамгааллын яамны эх сурвалжаас ярьж байгаа шүү. Сайдаас нь та тодруулаарай. Сайдаас нь 2.3 сая иргэн ямар нэгэн хэмжээгээр халамжинд хамрагдсан гэдэг албан ёсны тоо баримт энэний цаана байгаа. За тэгээд саяны тоо баримтуудын үрээр юу болж хувирваа? Юу болж хувирв? Яг үндсэндээ саяны тоо баримтуудын үрээр энэ улс оронд чинь дундаж давхарга гэдэг нөгөө ирээдүйдээ итгэдэг, ажил хийдэг, цалин авдаг, цалингаасаа татвараа төлдөг, хүүхдийнхээ ирээдүйд санаа зовдөг, боловсролд нь хөрөнгө оруулдаг энэ хэсэг чинь одоо байхгүй болж байна. Улам шахагдаж, хавчигдаж байхгүй болж байна. Нөгөө ядуурал гэдэг зүйл чинь 20 жилийн өмнө байсан 3 хүний нэг ядуу өнөөдөр хэвээр. Яагаад гэвэл өнгөрсөн хугацааны наад хайр халамжийн бодлого чинь хавтгаарсан учраас тэгээд хайр халамжаар ядуурлаас гардаггүй гэдэг. Бодит үнэнтэй та бид нар нүүр тулгарч байна. Өнгөрсөн 20 жилийн бодлого, өнгөрсөн 10 жилийн бодлого. Тэгэхээр энэ бүгд. За, Цогтгэрэл дарга, та хүртэл хольж яриад байхаар ийм байдалд оруулж байна. Та хүртэл хольж яриад байна шүү дээ. 2.4 их 80 төгрөг өгдөг. Тэрийг битгий хамгаал халамжинд хольж хутгаад бай гэдэг байхгүй юу? Нийгмийн хамгаалал буюу нийгмийн хамгаалал халамж хоёр чинь нийлээд 2.4 их 80. Тэрний чинь 1.7 их 80 нь хүүхдийн мөнгө эхэд зориулагдж байгаа. Тэрний чинь би танд тоог нь хэлье. 370 мянган хүн зорилтот бүлэгт буюу 370 мянган зорилтот бүлэгт халамж очиж байгаа. Мөнгөн тэтгэмж очиж байгаа байхгүй юу? 370 мянга. 1 сая биш, 370 мянга. Та хүртэл хольж яриад байхаар бусд нь холино шүү дээ. Тэгэхээр та одоо иргэнээс асуу. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдээ та нарт одоо халамж хавтгараад байна уу? Хөдөлмөрийн чадвараа алдсан хувь хэмжээг чинь тогтоосон уу? Үйлдлийн чадамж буюу ямар үйлдэл хийж чаддгийг тогтоосон уу? Ялгаатай тогтоож чадж гин үү? Халамж хавтгараад байна уу? Үнэхээр нийгмийн эмзэг бүлэгт хүнсний толон гэж 20 мянган төгрөг тараагаад тэр ядуурлаас гаргаж гин үү? Халамж хавтгарч гин үү? Халамж чинь зорилт бүлэгтээ хүрэхгүй байна. Хүүхдийн мөнгө чинь хүн амаа өсгөх бодлого. 0-3 насны хүүхдээ асарсны тэр өгж байгаа бодлого чинь өөрөө нийгмийн хамгааллын бодлого. Үүний үр дүнд 10 гаруй жилийн дотор 400 мянгаар хүн ам өсчөөд байна. Энэ бол нийгмийн хамгааллын бодлого байхгүй. Энийг аваачаад халамжтай холичоод тэгээд халамж хавтгарлаа, халамж хавтгарлаа, халамж нүдээ олохгүй байна. 2.4 их найдын чинь 72% нь эх хүүхдэд өгөх ёстой хүн амаа өсгөх бодлого. Энийг бид нар гэр бүлийн хөгжлийг дэмжих тухай хуулиар энэ бол хүн амаа өсгөх бодлого шүү. Энэ хөтөлбөр шүү. 4 жил тутам тайлангаа тавьж гин шүү. Ази номхон далайн бүс хүүхдийнхээ төлөө хүн амаа өсгөх рүүгээ сайн бодлого дэвшүүлж байгаа улс шүү гээд манайхыг үнэлчихэд байгаа. Энэ халамж биш. Халамж зорилтот бүлэгтээ хүрэхгүй 28% хүрэхгүй байна. Халамжаа зорилт бүлэгт чиглэв. Хүүхдийн мөнгөн дээр хүүхдийн мөнгийг хүн амаа өсгөх бодлого, дээрээс нь бас энэ байгалийн баялгийг зүй зохистой хуваарилах бодлого гэдгийг ардчилсан нам санаачлаад тууштай энээс нааших өөрчлөлтүүдийг тууштай дэмжиж ирсэн. Тийм учраас би хүүхдийн мөнгөнөөс тусдаа нэг 980 орчим 900 гаруй мянган насанд хүрсэн иргэний тоог Аубакир сайд хариулаарай. 2.3 сая гэдэг тоог танай албан ёсны мэдээллээс манайхан авсан байлаа шүү. Та тэрийг баталж харуул, одоо бас баталгаажуулж хэлсэн зүйтэй байх аа гэж бодож байна. За, тэр төсөв мөнгөний тухайд сайд нарын багц гэж байдаг. Сайд нарын багцан дээр тэтгэвэр орохгүйгээр бараг 4.6 их 80 байна уу? Хамгийн өндөр дүнтэй боловсролоос, эрүүл мэндээс, бусад бүх салбараас хамгийн өндөр дүнтэй мөнгө нийгмийн хамгааллын сайдын багцанд л байгаа. Энэ дотор нэгдсэн төсөвт орж байгаа нийгмийн даатгалын сангийнх орохгүйгээр, тэгэхээр энийнд бид нар нийт дүнгээрээ улсын одоо татвар төлөгчдийн мөнгө хаашаа чиглэж байгааг зөвхөн энэ тоо л харуулна. Бүх сайд нарын багцаас хамгийн өндөр нь хаана байна вэ гэдэг энэ нөхцөл байдлыг харуулах байх аа гэж бодож байна. За, тэгээ хамгийн гол нь хамгийн сайн нийгмийн бодлого бол хамгийн сайн одоо халамжийн бодлого бол ажлын байр бий болгох гэдгээ. Ажлын байрыг бий болгох. Гэтэл өнөөгийн эрх баригчдын барьж ирсэн бодлогын цөм нь ажлын байр. Тэгэхдээ энэ ажлын байрыг татвар төлөгчдийн мөнгөөр төрд төрийн өмчт компанид ажлын байр бий болгохыгоо ажлын байр гэж ойлгодог. Энэ явсаар байгаад яг одоо шуудхан хэлэхэд Монгол Ардын намын хамаарал бүхий гишүүд тэр хүмүүсийн төрийн алба гэдэг төрийн өмчит компани гэдэг асрамжийн цэцэрлэг тийм халамжийн газар болоод хувирчихсан. Татвар ажлын байр төрд бий болгодог. Нийгмийн хамгааллын бүрэлдэхүүн хэсэг бол халамж. Та бид хоёр ямар онолын мэтгэлцээ хийлтэй биш. Улс төрч хүмүүс байна да. Тэгэхээр би юу хэлэх гээд байна гэхээр төрийн өмчит компани засаглал болохгүй байгаа. Би та бид хоёр үүнтэй санал нэг. Их хуралд хамт бас хэдэн жил суухдаа бол та бид хоёр энэ дээр нэгддэг байсан. Төрийн өмчит компани засаглал болохгүй байгаа учраас сая би ажлаа аваад 80 хоногийн дотор 14 компанийг татан болгосон. Би Эрдэнэс Монгол компанийг зөвхөн баялагын сангийн хуулийн дагуу тэндээс орж байгаа ноогдол ашиг орлогыг иргэдэд хүргэх зөв жишгийг тогтоосон. Одоо сая 3 дахь засгийн газрын хурлаар. Чингис хаан баялагын сан. Дээрээс нь төрийн өмчит компаниуд дээр яг энэ сая Узбекистанд хөрөнгө босгосон адилаар олон улсын хөрөнгийн менежментийн компаниудад нээлттэй урилга хүргүүлчихлээ. Наадмаас өмнө би эдгээр компаниудын аль нэг компанитай төрийн өмчит компанийн менежментийг сайжруулж яг ашиг орлогыг иргэний карманд хүргэх ажлыг менежментийн өгнө. А төрийн өмчит компани болохгүй байгаа. Учраас энэ төрийн өмчит компанийн хуулийг хэрэг эрхлийн дарга байхдаа би ахалж өргөн мэдүүлсэн. Харин их хурлын гишүүддээ би үнэхээр их талархаж байна. Энэ олон хуулиуд бол Монголд хувьсгал авчирнаа. Төрийн өмчит компанийн хуулийг баталсны дараа харин 1 сарын 1-ний хугацаагаа тавьсан байл. Уг нь наашлуулчвал би төлөөлөн удирдах зөвлөлийг хуулийн дагуу бүгдийг чөлөөлнө. Би гүйцэтгэх захирлуудыг хуулинд заасны дагуу шаардлага тавина. KPI-аар үнэлнэ. Та ч би ч одоо хувийн хэвшилд ажиллаж байсан. KPI-аар үнэлнэ. Тэгэхээр цалин бага байгаа өндөр байгаадаа ч биш. Ногдлаа шиг хуримтлуулж чадаад индикаторуудаа тавиад тэр нэгждээ хүрч чадчихвал яг үүнийхэн дагуу урамшуул. Яг одоо таны сая хэлснийг би одоо энэ бол нэг тийм шинэ үлгэрийн далай эхэлж байна л гэж харж байна. Төрийн өмчит компани гээд төрийн оролцоотой засаглал нь төрөөс томилогддог энэ өмчлөл нь төр дээр байдаг энэ байгууламжийг энэ чигээр нь би сайжруулна гэж та хэлээд байгаа. Наадах чинь сайжрахгүй. Наадах чинь ерөөсөө сайжрахгүй. А харин наадахыг чинь хувьд шилжүүлэх, менежментийг шилжүүлэх, бүр олон нийтийнх болгож хувиргах, угаасаа өөрөө өөрснөө энэний төлөө ажилладаг тэр дэлхийн нийтийн дэг жаяг руу нь явуулахгүй бол төрийн өмчит компанийг байлгачаад энийг би гоё болгоно, бүтээмжийг сайжруулна, засаглалыг нь сайжруулна, их сайн хүмүүс авчирч тавина. Наа чинь сайн хүн гэж байхгүй. Муу наадах дээр чинь харин эрх ашгаараа холбогдсон энэний хэмнэлтийн төлөө, энэний үр ашгийн төлөө, энээс одоо ирээдүйгөө ирээдүйн энээс амарч зүгээр энэ дээр нэг тийм намын тавиулууд очоод хичнээн мундаг намын тавиул очоод наадах систем чинь одоо 1% ч үнэндээ сайжрах. Энэ бол цоо шинэ төрийн өмчийг байдгаар нь байлгаад сайжруулна гэдэг үлгэрийн далай эхэлж байна л гэж би харж байна. Тэр тусмаа танай сая 27 оны нэг жилийн ажлын төлөвлөгөө өнгөрсөн 7 хоногт улсын их хурлаар орж ирсэн. Тэр дээр энийг хувьчлах, хувьд шилжүүлэх, олон нийтийнх болгох ямар ч үг өгүүлбэр байхгүй болчихсон явж байна лээ. Тэгэхээр та байгаа юмыг сайхан өн будаг косметик хий, төрд байдгаараа бай. Тэр нөгөө одоо наад авилга гээл тахвал чинь их гоё хэлбэрт л орно. Далдлагдсан хэлбэрт л орно. Зүгээр л энэ косметик будаг өөрчлөөд юу өөрчлөгдөх юм? Юу ч өөрчлөгдөхгүй наадах чинь. За, өнгөрсөн цаг хугацаанд яг 14 төрийн өмчит компанийг татан буулгаад цомготгол хийчихсэн ерөнхий сайд хэд байсан бэ гэвэл би бас сайн мэдэхгүй байна. А зүгээр төрийн өмчит компанийг өнөөдрийн ийм засаглалын хямралд оруулсан хүмүүс бол танай манай намынхан аль аль нь. 24 оны сонгуулийн дараа төрийн өмчит компанийг Ан ман хоёр хамтдаа зааваруулсан. За, энийгээ бас ярих ёстой шүү. Хэрэгтэй хэрэггүй бүтээмжийн хяналтын менежерүүдийг хамтдаа тавьсан. Энэ хариуцлагаас бол хэн ч зугтахгүй шүү. Эрдэнэс Монгол нэгдэл компанийг Чингис хаан баялагын сан болгоод 14 компани татан буулгаад 67 тэрбум төгрөг хэмнээд хуулийнхын дагуу Чингис хаан хөрөнгө оруулалтын сангийн зарчмаар ажиллуулъя Чингис хаан баялагын сангийн нэгдэл гээд өчигдөр засгийн газрын хурлаараа нээлттэй урилгуудыг ХОМК-уудад өгөөд одоо ХОМК-уудын саналд нь үндэслээд төрийн өмчит компани дээр хөрөнгө босгох ажлыг ХОМК-оор хийлгээд эхлүүлнэ. Ингэснээр портфолио буюу хөрөнгө оруулалтын сан дээр хувьцааны багцуудыг нэгтгээд бирж дээр гаргана. Ингэж хөрөнгө босгоно. А энэ тохиолдолд тухайн төрийн өмчит компани 5-ыг авна уу, 10-ыг авна уу нэгдснийхэн дараа гаргахаар 5% эзэмшиж байгаа хөрөнгө оруулалтын сан дээр ч гэсэн үнэлгээ хийгдэнэ. Олон улсын аудит хийлгэнэ. Засаглал сайжирна. Энэ бол бодитой ажил. Дээрэс нь их хурлын гишүүддээ би талархаж байгаа. Бизнесийн эрх чөлөөний хууль 100 хуулийн өөрчлөлт. Энэ хуулиудыг гаргаснаараа бодитой чөлөөлт хийгдэнэ. Бүтээмж нэмэгдэнэ. А дээрэс нь энэ төрийн өмчит компанийн хууль гарснараа энэ хуулин дээр тавигдсан шалгуур шаардлагыг давж гүйцэтгэх захирал болох ТУЗ-д суух хүн төдийлөн олдохгүй. Энд бол. Мэдлэгтэй, боловсролтой, шалгуур тэнцсэн хүмүүс л олдоно. Бүх зүйлийг нээлттэй болгосон. Сая эрчим хүч дээр би нээлттэй аукшн хийж байгаадаа яг адилхан юу ч нуухгүй. Тэг яг үндсэн сэдэвтэйгээ холбоход наад төрийн өмчит компани чинь хичнээн тордоод, томруулаад, өнгөлөөд зүлгэе гэж ач холбогдол өгөх тусам бидний өнөөдөр ярьж байгаа наад төрөөс хамаарсан амьдралтай хүмүүс, наад татаас авдаг хүмүүс, халамж авдаг хүмүүс чинь улам л ихэснэ. Энд ямарваа нэгэн энд өөр логик байхгүй. Та нар ингээд сайхан байж бид нар энд төр та нарыг сайхан амьдруулчихнаа. Уг нь та над толгоогоо сэтгэхүйгээ арай өөрөөр бас зарим зүйл дээр ярьдаг шигээ л бодмоор байх. Тэрийг тэр олон нийтэд нь иргэд рүү нь чиглүүлж над төрийг чинь жижигсчихье л гэж бодъё л. Та төр байдгаараа байгаад улам гоё болгох чинь. Дахиад одоо өмнө ярьж байсан нэг одоо агуулгыг давтаад л ярья. Өмнөх одоо асуулгын цагдаар та ярьж байсан 14 компани татан буулгалаа гэж. Тэр 14 компани татан буулгаа тэр чинь нэр хаягаа өөрчилж өөр нэгэнд нэгдэж байгаа болохоос биш 1% ч багасаагүй буураагүй шүү. Наа чинь зүгээр л нэг юм жижигхэн хууран мэхлэлт зайл явган зайл л явж байна. Наадах чинь бол өөр юу ч биш. Тэр компанийг та хувьчилсан бол хувьцаат компани болгосон бол би энийг агшлаа, багаслаа, төр жижигслээ гэж хэлнэ. А компанийн нэрийг Б компани болгоод А компанийн нэрийг X компанид нэгтгэчлээ гээд юу өөрчлөгдөх юм? Зүгээр хууран мэхлэлт наадах чинь. Тэгэхээр үндсэн одоо сэдэвтэйгээ бас дахиад эргүүлээд холбоод ярихад ямар ч байсан халамжийн тогтолцоогоор энэ ядуурал буурж ажлын байр нэмэгдэхгүй гэдгийг бид нар хангалттай хугацаанд харлаа, нотлолоо. Тэр тусмаа та нарын боддог сэтгэдэг төрийг томруулах замаар, улам гоё болгох замаар, өнгөлөх замаар, өөрчлөн байгуулах замаар энэ чинь буурахгүй нэ гэдэг нь улам бүр тодорхой болчлоо. Одоо тэгээд цаашд яах юм бэ? Та нар энэ үлгэрээ ингээд шин үлгэр зохиогоод угаасаа түүхээр нотлогдчихсон үлгэрийг хоёр дугаар ангийг ингэж зохиож ярихын хэрэг. За, Цогтгэрэл даргаа тий, Цогтгэрэл дарга их гутранги юм. Болохгүй бүтэхгүй л гэдэг юм. Бидний үеийнхэн бол болно бүтээн, болгоно бүтээн гэдэг ийм үеийнхэн юм аа. Тийм учраас би тантай одоо зүгээр нэг зүйлийг хэлье. 260 оронтой буусан. 67 тэрбум төгрөг хэмнэгдсэн. 14 компани татан буугдсан. Та тэр 14 компанийг одоо олж чадахгүй. Тэр байхгүй. Тэнд ажиллаж байсан 260 оронтой байхгүй. 260 оронтой бууцсан. Төрийн өмчит компанийн хуулин дээр та нар ажилласан. За, ингээд таны ярьж байгаа энэ төрийн өмчит компани дээр хувь хувьцаа гаргах эрх чинь их хурлын эрх. Тийм учраас энэ ажлыг хэнээр хийлгэх ёстой вэ гэхээр яг энэ Узбекистанд сая мөнгө босгосны яг адилаар хөрөнгө оруулалт менежментийн компани хөрөнгө оруулалтын сангийн хуулийн дагуу менежмент хийдэг юм а. Өгөөжийг тооцдог байхгүй юу? Тэгэхээр тэр ХОМК-д өгөөд тэр ХОМК үнэхээр энэ компани 5%, энэ компани 10%, энэ компани 15%-ийг нийлүүлээд портфолио буюу хөрөнгө оруулалтын багц болгоод гаргавал энэ дунд компани засаглал сайжирдаг. Энэ бол онол. Онол байхгүй юу? Би ажлаа хийхдээ би онолын дагуу хийж байгаа. Яагаад гэхээр өнгөрсөн хугацаанд би бас хувь хувьсгалт аль алинд нь ажилласан учраас би онолын дагуу сурч мэдсэн мэдлэг боловсролоо ашиглаж хийж байгаа. Тэрнээс би аливаа зүйлийг таамгаар хийж ирээгүй. Тийм учраас би төрийн өмчит компанийн хуулийг их хурлд батлаад өгөөч гэж хүссэн. Бизнесийн эрх чөлөөний хуулийг батлаад өгөөч гэж хүссэн. Надад төрийн өмчит компани дээр баримтлах үндсэн чиглэлийг оруулж ирэхэд их хурлын тогтоол дагуулад ХОМК-ийн зөвлөснөөр 5 10%-ийг нь хувьцаа гаргах эрхийг өгч. 28 оноос өмнө би олон улсын бирж дээр төрийн өмчит компанийг хөрөнгө оруулалтын портфолио болгоод мөнгө босгож үзүүлье. Тэрнээс биш нэг ийм одоо хэдүүл яах вэ ингээд улс төр хийнэ гэдэг бол нэг асуудал. Тэгэхдээ онол амьдрал хоёр бол үргэлж хамт байдаг. Тий, та бухимдах хэрэггүй л дээ. Энэ чинь бодит үнэнтэй та эвлэрээ. Өнгө косметикээр аргалж хуурдгаа одоо больцгоо. Дахиад онол ярих юм бол байгалийн хууль дээр бас байдаг юм аа. Энерги хадгалагдах хууль гэж байдаг юм. Энерги устаж үгүй болдоггүй. Хэлбэрээ өөрчилдөг юм аа. Хэлбэрээ өөрчилдөг юм. А 14 компанийг татан буулгана гэдэг чинь зүгээр хэлбэрээ өөрчилж байгаа юм аа. Тэр энерги устаж үгүй болдоггүй шиг хэлбэрээ өөрчилдөггүй шиг төрийн өмчийн тэр мөнгөн дүн чинь хэвээрээ байж байдаг юм аа. Энэ чинь ийшээ энэ дэлхийгээс алга болчдоггүй юм аа. Энергийн хууль шиг юм аа наач. А харин та хувьд шилжүүлж олон нийтийнх болгосон бол энэ жинхнээсээ наад энергийн өөрчлөлт чинь орноо. Та тэгэхээр болно гэж биш, жинхэнээсээ онол ном байтугай, нийгмийн байтугай байгалийн хуулиас та шал өөр юм яриа явчлаа. Шал өөр юм яриа явчлаа. За дахиад нэг сая тэр хамгийн сайн халамж бол ажлын байр гэдэг дээр дахиад яг одоо танай засгийн газартай, танаа гэлтгүй л дээ. Ер нь энэ засгийн газартай холбоотой нэг асуудал хөдөлмөрийн зах зээлийн тухай яриа. Өнөөдөр ажил олгогчид нь ажилтангүй, ажиллах хүчингүй болчихсон. Их дээд сургууль төгсөөд шаардлага хангахгүй баахан залуучуудтай болчихсон. Энэ хоёр нь огтлцдоггүй. Энэ хоёр нь огтлцдоггүй. Тодорхой тоо яриул 60 70 мянгаараа ажилтан хэрэгтэй. Тодорхой тоо яриул 60 70 мянгаараа ажилгүйчүүд. Энийний дунд ажил хөдөлмөрийн чадвартай харьцангуй ажил хөдөлмөрт бэлтгэгдсэн хэсэг нь гадагшаа гараад явчихсан. Гадагшаа гараад дайжихад бэлэн болчихсон. Тэгэхээр уг нь зүүнд болвол одоо үнэхээр энэ халамжийг өөрчилье, ажлын байр руу шилжье, ядаж халамжаасаа хамгаалал руу шилжье, эрсдэлийн даатгалын тогтолцоондоо мөнгөө төлдөг энэ хэсгийг ихэсгэе гэвэл саяны энэ хөдөлмөрийн зах зээлийн энэ асар том орон зай. За 40 гаруй төрлийн халамж байна. Тийм учраас гэр бүлийн хөгжлийг дэмжих тухай хуулиар за одоо манай ардчилсан намынхан ярьдаг мэдээж одоо хүүхдийн мөнгийг санаачилсан гэж. Би энэ маш зөв бодлого гэж боддог. Хүн ам өсөх. Би үүнийг хүлээн зөвшөөрдөг. Гэхдээ энэ бол би халамж гэж биш гэж үзэж байгаа. Хүн амаа өсгөх бодлого. Тийм учраас энэ бодлогыг гэр бүлийн хөгжлийг дэмжих тухай хуулиар зохицуулаад халамж гэдэг тусдаа савндаа зорилтот бүлэгт чиглэсэн тусгай зорилтот одоо хөтөлбөрүүдээ ийшээ хийя гэж байгаа. Тэгж байж зорилтот бүлэг халамжийнхаа үр шимийг хүртнэ. Үгүй болохоор тэр гэр бүлийн хөгжлийг дэмжих тухай хууль энэ хоёрыг ингээд нийлүүлээд савнд хийчихээр халамж хавтгайрсан харагдаад байдаг. Халамжлуулах шаардлагатай бүлгүүд нь сэтгэл хангалуун биш байгаад байгаа нь асуудлын мөн чанар юм а гэдгийг би танд бас хэлье. За мөн засгийн газрын явуулж байгаа бодлого бол хөдөлмөр эрхэлтийг дэмжих бодлогоо. Би хэлсэн танд ажил эрхэлт өндөр байвал хөдөлмөрийн орлого өндөр байдаг. Хөдөлмөрийн орлого өндөр байвал GDP тэлдэг. GDP тэлснээрээ нэг зам нь өөрөө хөдөлмөр эрхэлт цалингаар дамжиж өрх рүү ордог. Нөгөө зам нь үндэсний баялагын сангийн хуулиар ордог. Тэгэхээр би хоёр замаар алхаж байгаа. Үндэсний баялагын сан за тэр цалингаар дамжуулж хийх орлого. Үүнд саад болоод байгаа зүйл нь бизнесийн эрх чөлөөний хууль 100 хуулийн өөрчлөлт. 100 хуулийн өөрчлөлтнөр манай ардчилсан намынхан сайн ажилласан. Би одоо энэ бизнесийн эрх чөлөө, эдийн засгийн эрх чөлөө хоёрыг нэгтгээд Жаргалан гишүүн, энэ Цэнгүүн гишүүн дээр ажилласан. Би бол талархаж байгаа. Төрийн өмчит компани хууль дээр ардчилсан намынхан хамтарч ажилласан. Би бас талархаж байгаа. А үүний дараа бол хүний утас авахгүй байж байгаад төрийн өмчит компанийг цэгцэлнэ гэдгийг хэлье. А зүгээр хөрөнгө босгох нарийн ширийн асуудлуудаар би бас ардчилсан намын гишүүдээс санал солилцож ирсэн. Одоо би Төвшин гишүүнтэй санхүүгийн зах зээлийн талаар бас яриул бас илүү удаа ярих байхаа л гэж бодож байна. За гишүүдээ бас хөндлөнгөөс мэтгэлцэгчдэд битгий нөлөөлөх үү? Та хэд маань суудалдаа суучих. За. Тэ саяны асуулт нөгөө тэмээ гэхээр ямаа гэж явчлаа. Шал өөр халуураад та чинь нөгөө асуусан биш өөрийнхөө одоо хүссэн сэдвээ ч яриа явчих шиг боллоо. Би уг нь наад хөдөлмөрийн зах зээл дээр наад халамж хамгааллын чинь өөрчлөх үндэс суурь болсон хөдөлмөрийн зах зээл дээр чинь асар том орон зай gap үүсчлээ. Энэ талд нь ажиллах хүчний хэрэгцээтэй аж ахуйн нэгжүүд байдаг. Энэ талд нь ажилгүй залуучууд дүүрнэ. Энэ хоёрын чинь энэ орон зайг одоо яах юм бэ? Энэ рүү хандах чинь өөрөө наад нийгмийн хамгаалал нийтийн халамж болоод хувирдсан байгаа энэ бодлогын чинь эсрэг хамгийн үр дүнтэй та нарын ажиллах ёстой үндсэн цэг чинь тэнд байж штэ. Энэ зүйлээ хаячихаад дэвэн дэлхийн тэнгэрийн юм өөр юм ингээд зохиогоод яриад асуулт хариултыг ингээд шал утга учиргүй ингээд өөр тийш авч яваад байх юм. Тэгэхээр энэ бол одоо та нарын үнэхээр одоо Монгол улсад өнөөдөр тулгамдсан байгаа. Тэгээд үлдсэн хэсэг нь яадаг вэ? Тэр нь дунд байгаа хамгийн боломжтой хэсэг нь тэр дунд талын зайд шаардлага нийцэж байгаа хэсэг нь гадагшаа гараад дайчдсан, үлдсэн нь дайчхад бэлэн. Энэ чинь л өөрөө бараг өнөөдрийн бид та бидний яриул хамгийн чухал асуудал одоо энд яваад байна гэдгийг бас хэлье. Тэгээд энэ бүгдийн саяны тэр нийгмийн халамж хавтгаарч, халамжийн бодлого хамгаалалтайгаа холилдож энэ явж байгаагийн нэг үндэс, энэ буурахгүй байгаагийн үндэс чинь. За, төрөөс явуулж байгаа хамгийн том бодлогын нэг инфляц, үнийн өсөлт, мөнгөний ханшны уналтаа. Энэ чинь энэ сегментийг улам ядууруулад байна. Одоо та нар тэр мөнгөний бодлого, олон олон зүйлүүдээ эргээд нэг хараараа. Энэ төрийн оролцоогоо хараараа. Энэ инфляц гэдэг чинь далд татвар, төрөөс авж байгаа албан бус татвар болж хувирчаад наад нийгмийн эмзэг хэсгийг чинь улам ядууруулж, улам эмзэг хэсэгт оруулаад байна. Энийн дээр одоо энэ бол Монгол банкны бодлого, засгийн газарт хамаагүй. Тий, Цогоо дарга өнөөдөр их ажил хэрэгч биш байна. Тэг ямар сонгуул болж байгаа биш. Би бол төрийн ажлаа л хийж байгаа. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих бодлого бол манай засгийн газрын тэргүүлэх бодлого гэж би хэлсэн. 1990 оны бага төрөлтийн үеийнхэн өнөөдөр хөдөлмөрийн зах зээлийг авч явж байна. Тийм учраас зах зээл дээр ажиллах хүч хомс болсон. Тийм учраас бид нар нийгмийн даатгалын хуулийг оруулж ирэхдээ ахмадуудыг ашиглах ёстой буюу ажил олгогч ажилтны шимтгэлийн чөлөөлөл гэдэг бодлогыг оруулж ирсэн. Яагаад гэхээр 2007 оны алтан гахай ажилтнууд 21 нас хүртэл энэ нэг gap үүсчихэд байгаа. Энийг цэгцлэх ёстой юм. Дээрэс нь сая татварын хууль бол дандаа ажлын байрыг нэмэгдүүлэх зорилготой. Карманд нь яаж 79,200 үлдээх вэ? Одоо Баярмаа гишүүний санаачилсан тэр нэг куб бол 2 сая хүртэлх тэр 188 мянгыг яаж үлдээх вэ гэдэг бол дандаа хөдөлмөр эрхлэлтээс үлдсэн орлогыг карманд нь үлдээх байхгүй. Тийм учраас би тэр татварын бодлогыг оруулж ирсэн. Танайх шиг одоо 6-аас 10 тэрбум борлуулалттай компаниуд одоо 23 мянга төрөөсөө НӨАТ-ын суудган төлөгчийн бодлого 400 сая болчвол дахиад нэг 20 мянган компани төрөөсөө гэдэг бодлогыг оруулж ирсэн. Аж ахуйн нэгжийн орлогын албан татвар 2.5 болчвол 180 мянган компанийг бий болгох ийм бодлогыг оруулж ирсэн. Бизнесийн эрх чөлөөний хуулин дээр банкуд 5%-аар санхүүгийн зах зээл дээр мөнгө босгодог бол санхүүгийн компаниуд адилхан 5% хүртээсэй гэж бодсон. Шинэ одоо эдийн засгийн төрөлжилт бий болж байгаа үед тэр дата төв, хиймэл оюуны төвийг оруулж ирвэл гайлын тоног төхөөрөмжөөс нь чөлөөлжөөсэй гэ. Энэ бодлого болгоны цаана дандаа ажлын байр нуугдаж. Хамгийн сайн нийгмийн хамгаалал бол ажлын байрыг нэмэгдүүлэхэд оршдог. Тийм учраас та одоо хүмүүс үүнийг ойлгох ёстой. Одоо зас ер нь бол үндэсний бүтээмжийг дээшлүүлэх мастер төлөвлөгөөг бол би засгийн газар дээр боловсруулж байна. Ер нь бол GDP гэдэг бол өөрөө бүтээмжтэй шууд хамаатай асуудал байдаг. Тийм учраас таны үзэл санааг би дэмжиж хэрэгжүүлж. Тэгэхээр харин уг нь бол энэ халамж хамгааллаа цэгцлэх, халамж хамгааллаа зохистой болгох, яг нийгмийн зорилтот хэсэгт нь халамжийг илүү таатайгаар өгдөг, ихэнх хэсэг нь ажлын байранд хөдөлмөрийн зах зээл дээр шилждэг энэ л бодлого одоо бид нарт хэрэгтэй. Гэтэл одоо сая татварын хуулиуд дээр ярьж байгаагаар та нар чинь 3000 доллароос дээш цалин авдаг, татвараа төлдөг тэр иргэн бараг нийгмийн дайсан юм шиг л юм ярьцгаана лээ. Бараг л одоо нийгмийн дайсан юм шиг эднэрийг татварыг авах ёстой, 20 30% авч байгаа нь харин ч бага байна. Энээс их авах ёстой. Тэр нь нэг 10 сая төгрөгийн цалингийн орлоготой гэхээр 3000 доллар хүрэхгүй цалингийн орлоготой нөхдүүд, гэтэл уг нь болвол энэ ажил хийж байгаа, хөдөлмөр эрхэлж байгаа, татвараа төлж байгаа, ирээдүйдээ санаа зовж байгаа тэр тусмаа саяных чинь нийгмийн идэвхтэй бүлэг, нийгмийн дундаж давхарга эдгээрийгээ биш, эдгээрийгээ одоо тийм зүгээр л одоо хурам эхэлсэн гэх юм уу да. Яг л одоо сая татварын бодлого дээр ярьж байхад олон олон зүйлүүд анги давхарга ялгаа, өсөн нэмэгдэх татвар, олон олон зүйлүүдийг ярьсан ийм л нэг одоо бодлогын өөрчлөлтийг та бүхэн ярина лээ. Тэр тусмаа ирээдүйд чинь бас эрсдэлтэй зүйлүүд бас бий. Энэ AI орж ирснээр яг одоо ажлын байруудад манай улсад улам илүү эрсдэл бий болох, ажлын байруудыг AI орлох яг одоо бодит үйл явц компаниудаар аль хэдийн эхлээд яваад эхэлчихсэн. Тэгэхээр энэ нь дасан зохицох олон олон ажлууд одоо бид бүгдэд маш олноороо одоо асуудлууд хүлээгдэж байна. Тэгэхээр ардчилсан намын зүгээс ажил хөдөлмөр хийж байгаа, баялаг бүтээж байгаа энэ хэсгийг л онцгойлон бид нар дэмжих ёстой. Тэр байтугай бид нар одоо 20 жилийн өмнө санаачилж ардчилсан нам дараас ууглагдаж явж байдаг 4.10-ын татварын бодлогыг гэхэд бид нар энэ бол зөвхөн 4.10 биш ээ. Одоо бид нар шинэ цагт энийг Тий, Цогтгэрэл даргын дэвшүүлж байгаа, санал болгож байгаа дэвшилтэт энэ сайхан үзэл санааг амилуулах хуулийг би их хурлын даргад хүргүүлсэн. Гэр бүлийн хөгжлийг дэмжих хууль, нийгмийн халамжийн хууль. Засгийн газар 90 хоногүй хоногийн хугацаанд татварын реформ, тэтгэврийн реформ, төрийн өмчит компанийн реформ. Гэр бүл, халамж хамгаалал хоёрыг салгах, нийгмийн даатгал, хувийн нэмэлт тэтгэврээр дамжуулж хөрөнгийн захыг босгох, хоёр тулгууртай эдийн засагтай болгох бодлогыг дэвшүүлсэн. Ажил хэрэг болж төр хувийн хэвшлийн түншлэлээр ажил хийж болдгийг харуулж байгаа. Өнөөдөр биш үү? 98 оноос хойш улс орны хөгжлийг хүний хөгжлийн индексээр томьёолдог болсон. Тэр хүний хөгжлийн индекс юу гэхээр ядуурал гэдэг чинь зөвхөн тоо биш байхгүй. Ядуурал чинь цалин биш. Ядуурал чинь боловсрол, эрүүл мэнд. Нэг ёсондоо боломжийн ядуурал үүсчихэд байна шүү дээ. Сая би Булган аймагт очиод тэр ногоон өртөө нээгээд ирлээ. Татварын 1%-аар хувийн компани ногоон өртөө байгуулаад. Дотор нь нэг юм таван одоо бие угаах угаалтуур газар байна л да, усанд орох. Тэнд тэр сум орон нутгийнхын ирж ус цасанд орж. Ерөөсөө энэ чинь юу гэхээр боломжийн ядуурал бий болчихоод байхгүй. Энэ болгоноос болоод боломжийг маш их хүн алдаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ механизм өөрөө төр хувийн хэвшлийн түншлэл байх хэрэгтэй. Өнөөдөр КОП-оос өмнө 40 ногоон өртөө байгуул. Улс орныхоо өнцөг булан бүрт очиод ус цасандаа ороод амарч суугаад гадаанаа машинаа тавиад сэнэглээд явдаг. Энэ түлш шатахууны хамаарлаас бууруулъя гэдэг юм уу? Ерөөсөө энэ түншлэлийн хамгийн хөгжлийн зөв замыг сонгож шít. Жишээ нь Улаанбаатараас одоо замын үүд рүү дөрвөн эгнээ хурдны зам түншлэлээр эхэлчихлээ шүү дээ. Тэгэхээр энэ болгон бол ажил юм аа. Тийм учраас хэдүүлээ одоо улс төр биш, ажил ярья. Тэгэхээр би ардчилсан намынхандаа их итгэлтэй боллоо. Халамж хамгаалал хоёрыг салгая гэдэг энэ бодлогыг бүрэн дүүрэн дэмжиж байгаа юм байна. Тэгээ энэ хуулийг оруулаад ирсэн.